Катарын музей дээр хатны дээлийг үзээд ингээд бүр огшиж байгаа шүү дээ. Тэгээд ямар гэж Монгол одоо хатны дээл Маш өргөн хормоотой. Ямар гоё дээл. Дорногов нартын хаднаас. Нартын хадны дээл бүр яг яг ижил. За, энэ дээлний тухай та ярих уу? Тэр дээл бол 13-аас 14 дугаар зууны үеийн эмэгтэй дээл гэсэн байна л дээ. Тэгээ энэ бол судлаачдын үзэж байгаагаар бол одоо Юан гүрний үеийн, одоо өөрөөр хэлбэл Ямбны дээл байх. Одоо маш өргөн ханцуутай. Ханцууны үзүүр нарийнхан одоо ийм дээл. Тэр бол Катарын Дохагийн музейд яг энэ чиг байна шүү дээ. Маш ижилхэн хувилбар нь тэнд байсан. Тэгэхээр энэ дээлний одоо ханцууны өргөн бол өнөөдөр бидний одоо олон үндэстэн ясны ойрдуудын хувцсны, эхнэр хувцсны одоо нөгөө өргөн юм ханцуудад одоо бид нар ярьдаг шүү дээ. Одоо хүүхдээ тэнд одоо дайн самууны үед хүүхдээ ханцуундаа хийгээд явдаг байсан гэх мэтчлээ, одоо тэрнтэй маш одоо төстэй энэ хэлбэр бол одоо үлдсэн байх жишээтэй. Юан гүрний үеийн дээл.